За, энэ дотор байгаа чихрийг 3 минутын дотор салгаж чадсан хүнд би ерөөсө 20 мянган төгрөг өгье. За, явъя. За, сайн уу охидууд аа. Ах нэг тоглоомонд орсон юм аа. Тэгсэн чинь одоо бүр амьдрал шийдэгдэх гээд болдоггүй. Энэ тоглоомыг мэдэх үү? Энийг би салгаж чадахгүй байгаа байхгүй юу? 3 минутын хугацаа өгнө. Тэгээ амжилттай салгаж чадах юм бол ахаасаа 20 мянган төгрөг авна. Хэн орох уу? За. Бүгдээрээ шударга үүднээс яг нэг нэгээрээ ээлж даатай гэхээр нэгийгээ үлээгээд гоё дэмжиж замбраатай явчих үү? Хэн билээ? Болорнараа. За, Болорнараа. Киног нь бол үзсэн шүү дээ, тий? Гурван төрлөөс авчирсан байгаа шүү. За ёо. За, чи аз мэднэ. Хэцүү ч байгаа, амархан ч байгаа. За, аль нэгийг сонгочих. За. Ямар нь вэ? Оо, одно шүү дээ. За, бэлэн үү? Бэлэн. За, цаг явсан. За. Сугарчлаа. За, зүгээр зүгээр. Одоо хэн оръё гэлээ? За манай хоёр юм байна тий. За. Энэ өдөр гарч хүрээ. Юу вэ? God, please, no! За шүхүр штэ. За эхлээд уутнаас гарч зүгээрээ зүгээр. Тэгэл манай нэг гол дүрийн хүн чинь өөрөө бас шүхрнээс хождог штэ тий. За, бэлэн үү? Бэлэн. За, цаг явсан. Одоо энд яг өөр. Бол яарад зүгээр аа. Чи аяа гоё. Оо, болж штэ. За, зүгээр зүгээр, тэрийг бол тооцъё, зүгээр зүгээр. Тэр мэрийг бол зүгээр албатай. Ямар амар яа. Хараа юусоо эхний 20 секунд яагаад байна. За. За. За, яг зүгээр зүгээр. Би бүр энэ шүү. Мөнгө төгрөгийг бас гаргаж тавихгүй болохоор бас яахгүй байгаа юм болов уу? Ингээ тавьчих те. Үе энийг задлаад өгөөч. Яг гоё. За, цаг дууслаа. Бэлэн үү? За, цаг явсан. За, амжилт амжилт. Мишель. Мишель та нарт нэг 20 мянган төгрөг олж ирэхээр байна да гэсэн. Цаг бол байгаа шүү дээ. Амьдрах хэрэггүй. Цаг байгаа байгаа. Одоо дөнгөж нэг. Тий, дөнгөж нэг 20 30 секунд өнгөрсөн байна. Гой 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 гой. Чимээ Яг энэ талбай зөө тэдээр сууж байна. Оо, ямар мундаг юм бэ? Одоо зам шүү. Жоохон жоохон. Цаг байгаа байгаа. Цаг зөндөө байгаа шүү. Жоохон жоохон. Дөнгөж талдаа орж байна. Дөнгөж талдаа орж байна. Чи бүгдийг нь ихэнх нь авчих штэ. Боллоо шүү дээ бараг. Манай агааг амжилт хийдэг. За. Үгүй миний боллоо. Юу яаж байгаа юм бэ? За, хараалаарай. Ийш ингээ харуулчих. Хараа ийм цэвэрхэн авсан хараа. За, Мишельдээ баяр хүргэе. Баяр хүргэе. За, баяр. За, баярлалаа баярлалаа. Хэн өөр ормоор байна? Та хоёр ормоор байна уу? Ахт нэгтэй ганцхан байна. Та хоёр хайлт чулуудаа аваадчих. Тэгээд аа? Тэгэхүү та хоёрын хэн ч яасан ялгаагүй юу те? Тэгээ угаасаа хэн ч яасан хуваа штэ те? Та хоёр чинь найзууд юм чинь. За, хэн билээ? За, Цэлмүү. Энэ тоглоомыг үзчихсэн, киног үзчихсэн те? Хамгийн амархан нь үлдсэн. Долоочооч. Сая эгч нар нь бол бүр энэ хараа бүр одыг сая салгачлаа штэ те? За, миний тэгэхээр чаднаа за. Ах нь салгаад өгье. За. Зөөлх юм. Зүү ашиглан да одоо ахын дүү. За, чи өөрийнхөө гар марыг хасчих. За, ахын дүү. За. За, ингэ. За. Хоо ийм байд юм. Бэлэн үү? За, цаг авчихсан. Шууд долоо. За, сандрах ямар ч юм байхгүй те? Долоо. Оо, тэг зөөлөн зөөлөн явуулаад. Миний хоол Оо. За, хоёр дахь нь салгацсан. Оо, ёстой нэ. Амархан. Оо, ийм жоохон хэдэн настай билээ? 9 настай хүүхэд салгачлаа. За, амарсан ёсоороо. Азтай шүү. Баярлалаа. Хүүхдүүдээ бүгдэнд нь баярлалаа. Хичээл сургалтанд бүгд нь амжилт хүсье. За, баяртай. Чи аймар амархан юм биш үү чи ерөөсөө. Бараг минут 2 минутын дотор салгачлаа шүү дээ. За, тэгээд энэ чихрийг хэрвээ авахыг хүсвэл энэ доор харагдаж байгаа дугаар руу залгаад аваарай. За, баяртай..